Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд үзэгчдийн энэ үдшийн түмэн амар амгалан айлтгая. Монгол улсын төрийн сүлд дуулал. Энэ гайхамшигтай сайхан хөгжмийн гайхамшигтай аялгауны дор Монголын ард түмэн эрх чөлөөгөө мэдэрч тусгаар улсын бүрэн эрх гишүүн гэдгээрээ бахархаж 70 жилийн туршид амьдарч, амьсгалж, баясгаланд маргаашаан ирээдүгэн цогцлоож иржээ. Энэ удаад Гэгээн үдэш нэвтрүүлгээрээ бид Монгол улсын төрийн сүлд дуулалаар өглөө эртлэн сэрж ажил төрлөөн амжуулдаг Монгол улсынхаа төрийн сүлд дуулалаар өдрийнхөө ажлын алжаал задралыг нөхөхөөр амгалан сайхан орсол сэрдэг. Энэ бүтээлийг туйрлсан эрхэм хүмүүний тухай үзүүлж өгүүлэх гэж байна. 1950 онд одоо Ардын хурлын тэргүүлэгчээс хайрцагын зөвлөлд тогтоолгож өөрийн гэсэн сүлд дуутай болёо гэж тэр үеийн одоо нэртэй сайхан уран бүтээлчдийн дунд хуралдаан зарласан байгаа юм. Тэнд оролцсон хөгжмийн зохиолчид маань тэрний нууц нэрээр тэр тусгай комист бүтээлээ ирүүлэх хүчилтэй байж л дээ. Чавсан цэдэн бол тэргүүтэй нам төрийн удирдагч сонсоод тэгээд Л.Мөрдорж хөгжмийн эхлэл бэлгийн намын сургууль хөгжмийн төгсгөл хоёрыг нийлүүлээд авъя гэж. Тэгээд хоёр алдартай хөгжмийн зохиолч манай уулзаад жаахан засвар юмнуудаа хийгээд аяд бэлэн болсон. Үгийг тэр үед одоо зөвлөлт холбоод болсон суралцж байсан Төрийн 3 удаагийн шагналт нэртэй эрдэмтэн зохиолч Цэндийн дамдын сургууль зохиолгож аялгуулн таарсан хөгжим хийлгэж ингээ хоёр дамдын сүр нэг Л.Мөрдоржийн бүрэлдэхүүнтэй Монгол улсын төрийн сүлд дуулал бүтэж өрөлдсөн юм төвхтэй юм аа. Эндээс л бид Гэгээн үдэш нэвтрүүлгийн эхлүүлээ гэж ингэж бодож байгаа юм. Тэгээд Л.Мөрдорж хаан амьдрал уран бүтээлийн тухай, түүний гайхамшигтай сайхан авьяас билгийн тухай, үе тэнгийнх нь сайхан уран бүтээлч нөхднийхэн төлөөллийн төрөлцөө ирсэн байна. Багш шав судлаачдын төлөөлөнд ирсэн байгааг би та бүхэндээ одоо танилцуулж энэ нэвтрүүлгээ эхэлье. Манай нэвтрүүлгийн танхимд Л.Мөрдорж хаан цаглашгүй намтар төг уран бүтээлийн тухай баримт тавин өгүүлэхээр, баримт сэлт сайхан дурсамж хэлэхээр за Монгол улсын Ардын жүжигчин хөгжмийн зохиолч удирдаач доктор профессор Пүрүживийн хаян хэрва бэлтгэл хурандаа хайнаа багш маань хүрэлцэн ирсэн байна. За Монгол улсын соёлын гавьяас зүтгэлтэн нэртэй зохиолч яруу найрагч утга зохиол судлаач Дожоогийн Цэдэв хүрэлцэн ирсэн байна. Цэдэв багш маань хүрэлцэн ирсэн байна. За Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын жүжигчин нэртэй дуучин Баартогийн Зангад багш хүрэлцэн ирсэн байна. За соёл урлагийн их сургуулийн хөгжмийн урлагийн тэнхимийн багш, хөгжим судлаач, урлаг судлалын ухааны доктор профессор, Монгол улсын төрийн шагналт хөгжмийн зохиолч Сүрэнгийн Сорон Зумбалд хүрэлцэн ирсэн байна. За Монгол улсын гавьяа жүжигчин, Монголын хөгжмийн зохиолч тээврийн гишүүн, Монголын хөгжмийн зохиолч тээврийн нэрмж шагналт хөгжмийн зохиолч дуучин Танцдын чулуун хүү нараа хүрэлцэн ирсэн. За мөн одоо Л.Мөрдорж маань үр хүүхдүүд, түүний төлөөлөл үр хүүхдүүдийн найз захид хөгжим дуртай Монголын хөгжмийн урлагийн одоо их бишрэгчид инх туяа охиных нь нэг ангийн сайхан итгэл дандууд манай нэвтрүүлгийн үзэгчдийн бүрэлдэхүүнийг тус төлөөлсөн байна. Сүлд дуулал зохиогдсон сонин сайхан үг түүхийг миний оршил эхлэлтэд давцуулахгүйгээр залгуулan хөөрнөө. Юуны өмнө нэг олон улс хөлийн зөвшөөр өгсөн саналын тухай мэдээ ярих гэж байгаа. Олон улсын экспертүүд дэлхийн улс орнуудын сүлд дуулалыг ингэж жишиж сонсоод манай Монгол улсын сүлд дуулалыг аяны хувьд, хөгжмөлгийн хувьд одоо хамгийн шилдэг дуулал юм гэж тогтоосон байдгийг. Аялгауны хувьд. Тий, аялгауны хувьд, хөгжмийн хувьд. Ямар мундаг юм бэ? Өөрөөр хэлбэл үндэснийхээ онцлогийг тодорхой гаргасан хөгжмийн соёлтой, улам жил сайтай жинхэнэ одоо сүлд дуулалын үндсэн чанарыг хадгалсан сайн хөгжим гэж тодорхойлсон байдгийн билээ шүү. Энэгээр би их бахархдаг хүн. Өнөөдөр өөрөө бас нэг жижигхэн бахархж байгаа юм. Яагаад гэвэл энд байгаа хүмүүс дотроос төрийн дуулалыг батлахад оролцсон ганц хүн би байх шиг байна. Би 1950 оны 4 сарын 28-нд энэ сүлд дуулалыг батлагдах арга хэмжээнд үлгэрчээ хөгжимчин гэж сууж байлаа. Миний аав айрмын хөгжмийн байцаагчдын турандаа Пүрүжив гэж хүн удирдах батлуулсан хүн. Улсын хөгжимч драматик театрын найрал дуу, симфони найрал хөгжим бас хөгжимдөж батлуулсан. Тэнд дамжрангай удирдаач нь байсан.
та бүхэн өөрийнхөө намтарт бүгд 8 дахь Монгол Ард улсын төрийн шинэ дуулыг батлахад оролцсон гэж бархалтайгаар тэмдэглэж болно гэж маршалж явуулсан бидэнд хандж хэлж ирсэн ийм түүх бас байна. Их сайхан дурсан чинь одоо жил амьдын жишээ гэвэл одоо энийг хэлнэ одоо. Тэр үеийн дууч төгжмөнтөөс одоо тун ер нь гарын 10 хүрээнд багтахаар хүмүүлдсэн баха. Тэрний дотор одоо би 15-тай байсан юм уу да. Сэтгэл багшаа та бол одоо зохиолч хүн, яруу найрагч хүн бас утга зохиолын судлаач хүн байна. Төрийн сүлд дууны үг аяны найрсал зохицлын талаар та юу хэлэх вэ? Агаарт амьдсрангуайн үг. За сүүлд одоо энэ хэдхэн жилийн өмнө бас манай нэртэй яруу найрагч зохиолчид цаг үед нь тааруулаад өгөнд нь бас ганц хоёр өөрчлөлт хийвдэ тийм ээ. Энэ талаар таны бод сандаг зүйл юу байна вэ? 1924 онд буян нэмхийн үг ая Монгол интернационал гэсэн дуу 50 он хүртэл сүлд дуулын үүрэг гүйцэтгэж. Тийм Монгол интернационал. Монгол интернационал тэр бол нөгөө дэлхийн интернационал биш шүү дээ. Тэгээд тэрүүний чинь янз бүрийн хурал ёслолын дараагаар бүгд ерөөсөө малгайгаа авч ягаад бас ингэж ёсолж яаж яасан. Тэгэхээр тэр Монгол интернационал гэдэг дуу бол сүлд дуулын үүрэг одоо гүйцэтгэж яасан гэдгийг бид мартаж болохгүй. 60 оноос гайтугай чимдугай хоёрын үгийг үтсэн сүлд дуул бас нэг 10 жил дуулагдсан шүү дээ. Энийг одоо болохгүй нэ. Энэ бол үг аян зохицоогүй юм аа. Анхныхаараа явъя. Анхныхаар явъя гэдгийг Мөрдорж дамдын сүрэн хоёргоор гарын үсгийн зураад төв хуранд бид бол дамдын сүрэнгийн үгэнд ая хийсэн болохоос чимэдгийн хоёрыг тийгээгүй. Тийм учраас бидний одоо хийсэн аяар явуулаач гэж дээш юм бичээ. Тэгээд ер нь тэн дээр ерөөсөө хуучин үгээр нь явуулъя. Тэн донд Ленин, Сталин Сүхбаатар явуулсантай холбогдолтой бадгийн л одоо хасаад бусдаар нь дуулуулъя гэдэг их хурлын тэргүүлэгчдээр хэлэлцээд тэгээд чинь би их хурлын тэргүүлэгч юм байсан учраас би асуудлыг оруулаад тэгээд ийм байна гэдгийг тайлбарласан. Тэгтэл тгий ерөөсөө гээд маргааш өглөө нь цагаан сарын шинийн нэгний өглөөнөөс дархан манай хувьсгалдуулс даяар Монголын ярийн голом дайсны хөлд зөөж орохгүй дандаа ингэж юурт мөнгө чинь нөгөө ая яваад хэлсэн. Тэгэхээр улс хүч юу гэж хүү шин чинь нөгөө дээрвийн сүлдүүд дахиад гараад ирлээ ч гэдэг юм уу тийм ээ. Энэ маягаар одоо олон жил явсан. Одоо дамдын сүрэнгаан тэр сүлд дуулын 28 үгийг өөрчилсөн байна. Дамдын сүрэнгаан одоо өв залгамжлагч охин Анна Цэндинаа дээш нь бол битсэн. Энийг хэрв манай аавын зохиол гэж үзэж байгаа бол тэр олон үгийг засчаад манай аавын нэрээр явуулахгүй өв залгамжлагын хөв зөвшөөрөхгүй. Монгол улс дахиад хин хинээрээ сүлд дуулаа бичүүлэх бол над хамаагүй би Монгол улсын иргэн биш учраас гэж. Тэгтэл тэрийг би Лүндэ Жансан дараагаас ус ийм юм бичсэн байна гэдээ уншиж өгөөд энийг та үзсэн үү? Үзсэн гэсэн. Тэгээд энийг яаж хийдсэн гэсэн. Гэхдээ тэр бол нэг яахан хожуу болсон ч гэлөө нэг тэгсгэл аргалал өнгөрсөлдөг. Тэгэхээр энэ бидний дуулаад байгаа сүлд дуулын засвар бол өнөө хүртэл маргаантай байна. Тэгээ одоо бол яг нэгэнт зарлиг гарцсан учраас энэ бол хэвээрэл явж байна. Ая дангийн хувьд бол нэг хэрэгцсэн зүйл бол байна. Аяыг бол ерөөсөө ая бол төгс төгөлдөр одоо хоёр агуу том өөрчлөхгүй гэсэн. Ая бол за тий. 1973 онд манай тэр үед Батлан улсын сайдсан Ёндон үдэш жүжигчин удирдлагыг дуудаад энэ манай төрийн дуул яагаад энэ үлээр хөгжмөдөг ийм ноомой дуурайд байна. Уран зориггүй нэг ийм зүгээр нэг аяын яваад байхын танд энэ яагаад ийм байгаа та яагаад застдаггүй юм бэ? Гэнч одоо Батлагдаад ирсэн Москва хэвлэгдсэн нотоор нь би хөгжимж байгаа шүү дээ. Тэр чинь 50 онд чинь манай мэргэжлийн хөгжим зохиолч юу хийсэн байхгүй юу? Тэгэхээр манай удирдлагын томчууд одоо Москвад захиалга өгөөд бичүүлсэн байна. Тэгээд зөвлөлтийн одоо хөгжмийн нэртэй одоо хүмүүсүүд тэнд гарын үед оролцжээ. Тухайн бол манай төрийн дуулын удирдвар одоо партитурыг Өргөнов гэдэг хүн хийсэн байгаа юм. Тэр хүн бол яг төрийн дуулын ном жайгийн дагуу хийгээд ганцхан Монгол хөгжим мэдэхгүй учраас илүү дутуу юм хийгээгүй зүгээр сайхан номоор нь найруулаад өгсөн байна. Тэгээд энэ борин бид нар яваад 1973 он хүрсэн чинь ширэн дүүгээ ажигласан байгаа юм шиг академик ширэн дүүгээ. Манай төрийн дуул одоо яагаад бус улсынхаас ийм дорой дуурайд идэв. Сайхан аялгуурч энэ тэгээд энэ яагаад дуурахгүй байна гэдэг. Ёндонгойд хэлсэн юм байна. Тэгээд ингэж өөр өгсөн. Өнөөдөөс эхлээд энэ ажил та нар бүгд хөдөлмөрөөр оролцоод энийг өөдөн тат. Ингэж өөр өгсөн. 15 хоногийн хугацаа өгч. Ингээд би нөгөө тушаалын биелүүлэх гээд ярьсан чинь дамжин сүрэнгаа тарвагчлаад нутаг руугаа явцсан байна.
мөө олдохгүй байна. Гонсондоо багш Москов явцсан байна. Бюро багш хэлсэн чинь хөлийг захгүй байна. Оч болохгүй. Үндсэн хуулиар яд тэр болохгүй шүү. Өндөр хэмжээнд яддаг дуугтыг бид нар оролдож болохгүй гэж байна. Бадарч багш бас тэгж хариу өгч байна. Ингээд над дээр буугаад ирж байгаа юм да аргагүй хин. Тэгээд би Цэнпэл хорондоо байж ирсэн. Цэнпэл хорондоо их сайхан дэмжсэн. Зөв шүү хаян хэрвээ энэ төрийн дуулын найрын зулгыг солих хэрэгтэй юм байна. Тэгээд би Цэнпэлгоос зөвлөгөө аваад одоо тэр найрын зултай ажилласан. Одоо бол үдэшчээ хөгжим, ерөн цэргийн хөгжим бол миний найрын зулгаар явж байгаа. Тэгээд бид нар Мөрдорж дамжсангуйхаа энэ сайхан төрийн дуулыг өөдөнд очиж явахаас бид нар өөд хийх байхгүй. Өөлөгч байхгүй тийм ээ. Ганцхан энийг зөв бөгөөд соёлтой сайхан аль болохоор одоо сүртэй сайхан авч явъя гэсэн бодлогоор бид нар энийг хийсэн. Би энэ найзууд хийсэн юм байна. Нэмж хэлэхэд Мөрдорж дамжсангуйнаар Монгол Улсын төрийн сул дуулыг бүтээсний тул 51 онд тухайн үеийн маршал шавьялсан нэрмж шагнал сүүлд одоо төрийн шагнал болсон. Одоо төрийн сойрхол их болжээ. Энэ шагналаар шагнагдсан байна. Хоёр хөгжмийн зохиолч маань энэс өмнө бас одоо маршал шавьялсан шагналаар шагнагдж байсан. Мөрдорж жишээ нь одоо 46 онд Эх орон гэдэг дуугаараа маршал шавьялсан нэрмж шагналыг хүртсэн ийм түүх байдаг. За одоо хэдүүлээ моё өгшийнхаа тухай алтан моёч гэдэг моё өгш гэдэг. Энэ хүн маань одоо Төв аймгийн Авдрабаян сумын нутагт одоогийн Сэргэлэн сумын нутагт Лувсан жамбыг хүү болж төрсөн байгаа. Төрж өссөн нутаг оронд манай явуулын сурвалжлах хэсэг очиж сурвалжиж нутгийн буурлуудаа уулзаж энэ хүний удам судар үүхтэй өгөхийн тухай яриулсан яриа хөрөнд хэдүүнэ жахан гараад байгаа. Найн жилээ болох гээд нам 170 сард Мөрдоржийг өөр нь одоо ээж энэ нутагтаа нэг дуу зохиож өгч гэж хэлүүлсэн. Тэгээ яг Мөрдорж өөрөө бас биеийн жоохон чидэрхүү байсан. Тэгээд энэ дуугаа өөрөө үгээр аянд бичээд ноттойгоо ингэж явуулсан. Тэгээ энэ дууг нь Сэргэлэн сумынхаа тайзан дээрээс одоо уран сайханч дуу надаа ингэж сайхан дууж хүртээр болгосон сайхан дуу гамаа ингэ Сэргэлэн ангараад гэдэг дуу маань. Манай сумын одоо сүл дуу гэж хэлэхээр одоо сайхан дуу болсон. Энэ дуу одоо ингээд Сэргэлэн сумынхаа ер нь залуучууд нь ер нь сайн мэдхгүй ч гэсэн ер нь дунд дэрэг насны хүмүүс бүгд мэднэ. За яг би тэгээд энэ дууны аянаас нь хэлье да. Сэргэлэн хаан гэнутагэмэд сэтгэлдээ та харагдана. Сэжги үрсэн ээжигээ самнан санан хүлэнэ. За Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг Авдрабаян уулын Ингэрт нутгийн 80 гарсан буурлууд чагнаагаа хэн мэдхгүйтэй би уулзж байгаа юм. Тэгэхээр одоогоос 100 жилийн өмнө яг энэ уулын ингэр бэлд Монголын орчин цагийн хөгжмийн урлагийн галыг бадрааж хөгжөөсөн Лувсан жамбыг Мөрдорж бэлгийн дамдын сүрэн гэж энэ хоёр сууд хөгжмийн зохиолч маань мэдлсэн байдаг юм аа. Мөрдоржгойг бол яг энэ Авдар уулын ингэр бэлд төрсөн гэдгийн дамдын сүрэнгаагч бас тэгж ярьдаг. Зарим их сурвалжтэр бол дамдын сүрэнгааг Тарайлан гэдэг газар төрсөн гэж байдаг юм байлээ. Авдар баян гэдэг энэ хайрхан их авшиг сүншигтэй те их илч энергитэй ийм сайхан уул болоод Монголын тэр хоёр сууд хөгжмийн зохиолч төржээ. Энэ хоёр хүн маань хожимо хоёулаа хамтраад Монгол улсын төрийн дуулыг зохиосон шүү дээ те бүтээсэн. Тэгэхээр энэ нутаг усанд насаараа нутгалсан хоёроос асууя л да. Уул хайрхныхаа тухай, нутаг усныхаа тухай хоёр хурж өрөөч. За тэгэхээр манай энэ Авдрын гэрийн ард түмбэл ер нь тэгээд дөрвөн уул дүнжин гарав алтан шарсан мата таван дангэр Авдрын голов авгайчи гэдгээ бол одоо бүгдээр шүтэн биширдэг авгайчиг одоо ер нь бараг орон даяар шиг одоо шүтэн биширч цуглж байна да улс. Ер нь Авдар баян гэдэг нь маш сайхан бол тал болгондоо бол устай ингэртэй бол одоо 6 болгохтой ард том бол энэ хүний бол одоо шүтэн биширч за урдны цагт бол яг
манчрын хийд, манчрын отог гэж байлаа. Тэр болгоноос уламж ирсэн. Бас нэлээд тийм шашин соёлын одоо үлдэгдэлтэй. За түүн дээрээс одоо сүүдийн үед шинэ тухааны үндсэлтэй ингээд уул ханган одоо энерги бид өхнийг одоо өршөөн сойрхож одоо эрүүл чирэг байлгаж байна. Тэгэхээр Мөрдорж ба Дамдан Сүрэнхай хоёрын 100 жилийн ой болж байгаа. Тэгэхээр энэ хоёр хүний тухай юу мэдэх вэ? Нутаг усны буурлууд байна. Ер нь сонсон дуулсан зүйл юу вэ? Мөрдорж гоо манай авдрынгийн хүн гэлээ боловч одоо богдод өргөж байгаа кано хүртэл гарсан байдаг. Одоо богд хааны өргөмөл хүү байсан гэдэг шүү дээ тий. Тэгээ яг ингэ судлахаар богд хааны өргөмөл хүү байсан тухай түүхч судлаач нар бас төдийлөн мэдтгүй юм байна. Тэгээ та бас яг хажууд нь байсны хувьд сонссон ааваасаа яг ингээд амнаас нь сонссон зүйл юу гэдэг юм бол аав маань одоо 19 онд төрсөн. Тэгээд Дондог Дулам хатан бол 23 онд нас болсон. Богд хаан бол 24 онд нас болсон. Тэгээд аавыг яг ингээд үрчилж авсан хугацааг нь бодохоор нэг 22 он юм байна да гэж бодохоор нэг 3 настай хүүхэд болж таарж байгаа байхгүй юу. Тэгээд аав бол өөрөө хэлжсэн. Би их бага байсан болохоор бас тийм сайн юм уу да санахгүй байна тий. Тэгээд миний одоо санаад ингээ үлдсэн юм гэхээр одоо миний асрагч их надад айгүй санаанд бууж ин яа тэгэхээр аавыг нэг жоохон байсан учраас тэр жоохон хүүхдүүдийг болохоор заавал нэг асрагч ийгч маллаа тэг хооллоод ундлаад уцлаад хардаг ханддаг. Тэгээд асрагч ээжтэй би айгүй хайртай байсан. Тэгэл ингээд мөмийн бариад би ингээ унтдаг байсан. Асрагч ээж маань намайг хэдэн удаа надыг дагуулж орсон. Тэгээд ингээ орсон чинь нэг юм том байшин л тэр дээр л нэг нүсэр хувцастай эмхтэй сууж исэн. Тэрийг аав бол одоо ингээ Дондог Дулам хатан гэдгийг бол аав бол мэдэхгүйсэн. Гэхдээ асрагч ээж нь хэлээд миний хүү хатан дээр очих хэвээр тий очоорой гэдэг битгий яваарай гэд. Тэгээ Дондог Дулам хатан найшир гэд энд суу миний хүү гэд ингээ урдаа айгүйхгүй амттай юм тавиад намайг дайлж исэн. Суухар толгойг минь нийлээд ингэж исэн гэд ярьжсэн байхгүй юу. Богдыг нь асварсны дараа хүүхдүүдийг бол заавал 9 эрдний хувцастай гэр оронд нь буцаана гэд. Тэгээ яг бүгд одоо 9 эрдний хувцастай ботсон гэдгийг их сайхан ярьж байгаа юм да. Тэгээд ээжийнх нь ихч аавч өсгөөд 7-8 нас хүргэсэн гэж байна. Тэгээд сайн лам болгоно гэд хүрээн дээрээ нэг ламд шав оруулсан. Тэгээд тэндээ 12 нас хүртлээ шавлж суусан. Энэ гандангийн унзад лам энд шав болгоод өгсөн. Том хүний шав оруулсан байна. Тий. Энэ муу явах шиг сонин шүү дээ ингээд энэ толгоо нь ингээд сайн нарийн харах юм бол маш их сорог байдаг байхгүй. Тэгээд дандаа энэ шаазаагаар ингээд толгойг ингэж зогсон байдаг. Энийг л ер нь нэг болохгүй юм дарах гэж байгаа юм гэж л хэлээ зогтдог байсан гэж. Зарим дээр нь цус гардал нь зогцсон байж байдаг. Тэгэхэд ерөөсө цусаа арилгах тийм ерөөсө юу байхгүй. Цааш нь уншгээл багш нь хэлэх юм бол айгаал нөгөө намаа жаа гээл нөгөө намаа өргөжлүүлээл уншдаг байсан. Тэг яг хөө тэр лам байрч байхдаа нэг мундаг шагнуулсан гинэ. За. Сандуунжууд номыг чийдэлсэн гин. Тэгээ багш нь баярлаа нэг 5 гээтэйгээр шагнуулсан гин. Тэрийг их бахархалтай ярьж байгаа би одоо ийм мундаг ойтой чэжтэй байлаа гэж. Тэгээд 12 нас хүртэл ингээд нэг 5-6 жил шавлан суусны аав бол ер нь төвд ном бол нэлээд сайн мэднэ. Тэгээд тэндээсээ оргоод зах дээр танил явж исэн чинь захын одоо хөгжимчин хөгжимчийнхыг хараад л тэгэл хорхойсоод хуучраа хөгжим худалдаж аваад өөрөө бие дааж тоглож сурсан гэж. Хоёр буурал багшийн яриа бас энд азааруулж тэрнийг бүгдээрээ сонсоодгий. Энэ хүүхэд чат дийхтэн нэг жоохон тийм модон хуучир байсан. Тийм ногоон балмын дээр мөсч нэг ийм хүүхэд гүйж. Нэг өглөөгөл юмдаг. Тэгтэл хүм чи юу гэж явна гэсэн би шалгуулна. Гин. Тэр биш шалгуулна гэдэг ирдэг хүн тийм олон хүн байгаагүй юм. Тэгээ шалгуулна гэж ирлээ. Тэгэхээр энэ асуулаа хүм чи одоо юу дарддаг гэсэн.
гоожнангаа дардаг. Гин. Тэгээд л шалгахад амдан бодроо байсан. Истулан багш байсан байх. гомбож байсан. Тэгээд л төдөгөө байсан. Ийм бол судал томчуурлаа ийм бол шалгалаа та. Тэгээ би яг тэгэхэд нөө хөгжмөнгийн дарга гэж яасан болохоор би шалгалцалгүй болохгүй. Ингээд шалгалаа тэгээд л гоожнангаа дарж байна. Гаднаас нь дарах юм яахан тийм хөөхт байна. Тэгсэн шалгаж байхад л төдөөгаа нэг дэндүүх шохооронгүй хараад байсан юм. Тэгээд л шалгаад энэ хөөхтөө гаргаад одоо ахуурах тухай ярихлаар төдөөгаа бол энэ шулуухан авна. Энэ маш их хэрэгтэй хүн гэдгийг хэлсэн. Тэгээ би бол тэр маш их хэрэгтэй хүн юм уу, хэрэггүй хүн юм уу? Одоо нэг л хөөхд ирж байна. Одоо би бол юм мэдэхгүй ч яахгүй дээ, танихгүй байхгүй дээ. Тэгсэн чинь төдөөгаа бол одоо энэ хүнийг заавалч аавна гэж. Тэгээд төдөөгаа хамгийн хайртай шавны болсон хүн Мөрдорж манууд нь одоо тэгээд хэдүүд одоо гавьяас тавсан байх үлээ. Мөрдорж одоо 1936 юм одоо энд 17 настай цэрэгтэй байж байгаа. Тэгээд наадмаар өнө тэмцээн босож идэх уралдаан үндэсний хөгжмийн. Тэгээд тэнд одоо хуучраар төрүүлж тэгж байсан. Тэгээд л одоо алдарт гавьяат цод авлагд болж ирсэн да. Тоониили. Фильм батарх уу? За тэг. Харалтай дэрдэг үү? Харалтай дэрдэг. Монголын үндэсний албаны телевиз алтан санд үлдэжтэй. Алдарт дуучин дордоггүй. За тэгэл нэртэй хүндэ хөгжимч хүчин хүүсэрэн дорж гэж энэ хоёр хүн жинхэнэ амьд төв хэрэлгүй яхад байд. Моё багш мань дэрэгдэн суудсан. Намбутаа сайхан дуулж ийшвэ нэдвүлээ. Төдөө багш найлын найранд очиод жахан хууржсэн согтоод очихтой зэрэг мөрдөржгөө өргөжлүүлээд хуурдаж хөгжимдөж хуучирдаж тэр найр наадмыг өндөрлүүлдэг байсан гэж сонин сайхан ярианаа дугаа юм. Тэр анхны зохиосон дуу гэдэг ингэхлээр зэрэг партизан чавлсан дуу гэдэг дуу зохиосон юм байна. Тэр партизан чавлсан дуу штэ. Миний амийг аварсан шүү. Цаадах чинь баригдаад 38 онд баригдсан. Тэр үеийн дотор баригдад тавьдаг хүн хавар шүү дээ. Баригдаад тэр нэг 5 зүйлийн юмыг тулгасан байна. Улсын эд хөрөнгийг шамшигтуулсан гэж байгаа. Тэгэж нөгөө энэ хуучраа ингээд тоглоно шүү дээ. Ингээд тоглохоор хялгасан тасрна шүү дээ. Мэдээж одоо ч тасардаг. Одоо ч тасарна. Энэ улсын эд хөрөнгийг шамшигтуулсан гэдэг энийг хүлээсэн байна. За хуучраа хөгжмийн утас тасалсан улсын эд хөрөнгө шамшигдсан. Бог тааныг байнга боддог гэж. Бодож л таарна шүү дээ. Чинь өргөмөл хөөхт байсан юм чинь. Бог тааныг байнга боддог. Тэгэхээр чин тэрийг хүлээсэн байна. Хуучин тэрийг одоо сэргээх санагалцдаг гэдэг тэрийг хүлээсэн байна. Бас нэг нь нийтэмтэй юм. Уянгалаг сайхан гэгээлэг чин ирэмцэлтэй ийм сайхан дуу өөдөр гунигтай болгож найруулад цэрэг байлцгийн сэтгэлийг алдагдуулсан гэдэг. Ингээд хүлээч гисэн байна. Хүлээхээс аргагүй юм тулгсан байна. Хүний хувь заяа байна л да. Маш сайхан хувь заяа. Яаж иж байгаа нэг үлдсэн биш үү. Тэгээд тэр Маршал Чоулсон дуу хийсний дараа Чоулсонго хөөе Мөрдорж хуу хаа байна? Хаа байна Мөрдорж хуу хаа байна гэдгсэн. Тэрнээс хойш моё огч руу ер нь халддаг хүнгүй болсон. Тэгээд өөрөө бол дуу бол хүний амийг авардаг юм аа. Ам хамгаалдаг гэж шүү гэж. Ам хамгаалдаг гэж шүү. За тэгээд тэрнээс хойш одоо байлдагч суман, Сүхбаатар гэдэг дуу, Хилийн цэрэг дуунууд дараа дараалан гарч Мөрдорж гоё одоо түүхт хэл гэдэг дуу
мундагда энэ бол миний хорон эзэн бидний өлөгийн нутгаа. Энэ бол манай нийтийн дууны урлагт шинжил авчирсан дуу гэж хэлждэг. Ерөн түүний дуунуудыг шинэ Монголын түүхийн яруу бөгөөд өвөрмөц хуудсууд гэж нэрлэж болно. 1939 он бол Монгол орны түүхийн гайхамшигт хуудсыг бичсэн. Мөрдорж энэ онд Монголын дууны түүхэнд нэгэн сайхан хуудас бичсэн. Энэ бол түүхт хэлэгдэх дуу юм. Миний нутаг гэж нэртэй байсан билээ шүү дээ. Анх шүлэг нь бол. За. Сүүл түүхтэл яг үгээр нь түүхтэл болгочихсон билээ. Тухайн үед ганц цэрийн дууны шүлэгч маань байсан. Тэн зундын понцгойн шүлэг. Тэгээд энэ дууг зохиогоод их хурдан төгссөн байна. Их орны дайны жилж байж. Тийм. Тэр их орж үзлэр олон түмнийг одоо хүмүүжүүлэх, идэвхжүүлэх, зоригжуулах үзэл санаач явж ирсэн баг тийм үү? Тэгээд энэ дууг ч дуудлах заавал медаль тэмдэгч Мөрдоржин хөгжмийн зарладаг. Түүх хэл дуулаагүй баярын концерт байж болохгүй гэж үздэг үе байсан шүү дээ. Тиймээс их ч өргөн дарахсан ер нь тэгээд уул дууны аяд сайхан. Тэгээд энийг бол анхан үлээр хөгжмөнд оруулсан хүн бол Төрийн байгаа шүү дээ. Төрийн байгаа. Бүр одоо бүхэл бүтэн зохиолын хэмжээнд өргөжүүлж үлээр хөгжмөнд найрлаж болсон хүн шүү. Мөрдорж маань бүхэл амьдралынхаа туршид хөгжмийн тоон хэлбэрийн бүтээлөөс гадна манай нэртэй одоо яруу найрагчид зохиолчтой хамтарч 200 гаруй дуу зохиолсон. Тэгэхээр та бол Мөрдорж батаа хамтарч хэдэн дуу зохиолсон бүтээлцэн юм хүмүүс байна. Ямар бүтээл байна таны тийм ээ? Ер нь Мөрдорж ба дууны шүлгээ яаж сонгодог байсан? Хэр зэрэг хатуу шаардлага тавьдаг байсан? Тэрний аялгауг нь хийсэн дуунууд ард түмний дунд маш амархан төгөнд дэлгэрдгийн учир нь юу байна? Мөрдорж мэдээж хэрэг манай хамгийн л одоо алдартай сайн яруу найрагчтай бараг бүгдтэй дуу хийсэн байгаа. Тийм учраас тэдний зохиолыг ойлгох, тэднэртэй ажиллах талын өвөрмөц юм онцлогтой байсан байх гэж. За би бол Мөрдорж байгаатай 5 дуу хийсэн байгаа. Эрдэнтийн эзэн болсондоо бахархан тэмцлийн дуу, бид коммунист гэсэн бас дуунууд хийсэн. Үе үеэр нөгөө шүлгэн дээр тавьчихсан. Энд илүү дээд байна. Энэ дутаад байна. Чиний энэ үг гатуу байна гэдэг. Нөгөөдгийнхэн дагуу би нөгөөдгөө засан штэ тэр чинь тий. Би 1990 хэд онд Японоос ирээд Мөрдорж байгаагаа нэг уулзъя. Японы бас эдийн дээд амсуулна гэд гэрт нь очсон. Бид хоёр чинь яахан хуучлаад байжсэн чинь тэгж байна. Чам шүлэг байна уу гэж байна гэсэн. Али чинийг уушаад гэж. Сүхбаатар аймагт Ташвалуурын төрсөн нутагт явж байхад Наран булаг гэдэг сумтай Наран булаг гэдэг газар байсан. Тэргээр явж ирсэн. Тэгээ нөгөөдгөө үтсэн чинь Наран булаг гэдгсэн чинь Мөрдорж байгаа гэж. Үш энэ бүх Балжин нам чинь Увс аймгийн Наран булаг сум. Би Балжин мийг дэмждэг юм байгаа юм. Ямар сайхан чимэгтэй үг байна. Уншихаа гэж. Тэгэхээр би нөгөөдгөө уншваа. Шууд аваад за энэ үчиг аяа шээ. 2-3 хоногийн дараагаар утасч байна. Мөрдорж байгаа чинь тэр үед гар нь жаахан салгалт чичирдэг байсан. Тэгсэн чи яг тэр өөрийнхөө яваар Сэдв Мөрдорж гэдэг Мөрдоржийн доошлоо явуулсан. Наран булаг гэдэг энэ. Тэгээд энүүнийхээ ноотолсон нь бол нөгөө дээш доошоо дандаа нөгөө чичирсэн юугаар ягаад хамгийн сүүлд энэ 1995 он Л Мөрдорж гэдэг бүр нөгөө юугаар гिचээгээд бичсэн. Энийг би авч яваад Бээжинд нөгөө Өр Монголын алдарт дуучин Лаасүрэн биш үү? Лаасүрэнтэй ноотыг үзүүлсэн чинь хөш Мөрдорж байгаа чи миний ганц шүтдэг хүн байгаа юм. Чи нэг надад тойлоод өгч. Би дуулна гэсэн. Тэгээ би нөгөөдгийг хөвөлж өгөөд тэгээ дараагаар нь далантай манай Төрийн найрал хөгжим морин хуурын чуулганы хамтарсан юун дээр дуулсан да.
ер нь бас нэг шууд ардын дууг аваад хийчих муухай гэж бас зохимжгүй. Бас их тийм нэлон хайр сэтгэл янаг амрагтай юм бас их тусгүй. Энэ сэдвэр бүтээгдсэн дуу ер нь цөөхөн байх шүү манай. Тийм учраас дуу бол энгүү, боргожуу. Тэгээд эрхлэхийг хүнд бол сайн юм өгөх, бодол төрүүлэх сайн юм өгөх өөрөө тэгж үздэг л дээ. Тэгээд энэ бүх дуунууд нь бол өөрийнх нь үзэл, бодол шингэсэн. Дуу бол 3 жигүүртэй гэдэг. Хөгжмийн зохиолч, яруу найрагч, тэгээд түүнийг дуулж амжуулдаг дуучин уу гэж. Тэгэхээр Зангадгуй бол одоо Мөрдорж бүтээсэн олон сайхан дуунуудын дуулж ард түмэнд агуулсан. Ганц жишээ хэлэхдээ жишээ нь Алтан өргөн киноны хөгжмийг сонсоод л үгийн шууд захиалаад хангаан дуу гэдэг сайхан дууг л одоо дуулж олон түмэнд хүргэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Мөрдорж хаан бүтээлүүдийг та хэр зэрэг сүсэглэн боддог уу, хэр зэрэг хүндэтгэн авч дуулдаг уу? Таны дуулсан Мөрдорж бүтээсэн энэ дууны бүтээлүүд мөнх настай байдгийн учрыг та яв гэж боддог вэ? Энэ талаар хоёулаа үзэгчтэйгээ ярилцъя. Зангадгуй. 1955 он. Би 10 жилийн сургуулийн 9 дугаар ангид сурагч байхдаа Улаанбаатарт Дэлхийн залуучуудын 5 дугаар их наадамд орцохоор хурж ирэхэд Мөрдорж Москвагийн консерваторид төгсөж ирээд Ардын дуу танзны ансамблийн уран сайхны удирдагчаар иржсэн байсан үе. Тэр үед Мөрдорж гэдэг хүний чинь зүгээр одоо 10 жилийн сургуулийн хүүхэд бид ч одоо сонсчихсан тэр төрийн дуулын тэр ингээ бичсэн тийм том хүн энэ төр гэдгийг л мэдгээч барааг нь харж байгаагүй. Тэр чинь залуу хүн байсан багтаа зэрэг яста зөв ийд одоо бас өөрийнх нь бие хаан тэгшэрсэн одоо магтаа шүлтээ одоо бүр барааг нь хараад бараг сүрдэж байгаа юм чинь. Тэгээ 1971 онд Ардын хувьсгалын 50 жилийн ой болж тэр Алтан өргөө кино. Тий, Алтан өргөө кино. Алтан өргөө кино одоо гарч ирээ. Германы дефа хамтарсан кино. Тэгээ хөгжмийн нэг чагнаад ингээ байсан чинь үнэн хүү нэг хэсэг ая бол бүр гайхалтай их хурдан хүлээж авсан л да би. Авангуудад би тэгэл маргаашд мөөдөө уулзаад би нэг дуулж үзмээр санагдаад байна гэдэг чинь Касма гэдэг хүнээр үг хийлгээд дээр нь жаахан дахилтын юмнууд жаахан нэмэлт хийгээд тэгээ армаас болгоод дуунаас том хэлбэрийн бүтээл болгоод тэгээд одоо над өгсөн өөрөө тэр оркестрын найруулгыг бас өөрөө хийсэн. Тэгээ хангаан дуу гэж нэрлсэн. Одоо хуучин симфони байранд би дуулчаад гараад ирэхдээ зэрэг ард зогсож байсан намсрааж байгаа. Миний хөө чи юу дуулчаад ямар дуу дуулчаад ороод ирвэ чи энэ төргээд. Тэгтээ тэр чин агуу хүний бүтээл агуул байдсан бай л дээ. Дарари рари ра дарари тэгээ дахиадын хэсгэнүүд яваад тэгээд ингэ явж байгаа. Үүндээ бүр гайхалтай да. Яриад байгаа юм шиг байгаа. Гайхалтай гайхалтай. Эцэг үг бүхэн хөгжимтэйгээ хамт ярьж байгаа хүнтэй. Уран бүтээлийн чиг шугам дандаа тийм дардан байдгүй шүү дээ. Тодорхой хэмжээнд гацсан, зогсон, тэр үед цензур өндөртэй байсан учраас бүгд торог дуугч нь дуудаад гараад ирж явах чинь нэгжсэн. Энэ одоо хэний унтуулах гээд байгаа юм. Бүх дэлхийг унтуулах гэдэг юм бүгд хорвоо бүгд. Энд одоо юу ийм дуугараа юу хэлээд байна аа? Юу хэлэх гээд ингэ байна вэ? Тэгээд энэ дууг нь одоо зогсоол байрны интервью шаналлын хэлжсэн бол угаасаа агуу уран бүтээлчдийн агуу бүтээлүүд тэр чигээрэл ард түмэн төрөөд аваа явуулчихд юм байлээ. Хүнийх нь хувьд бол Мөрдорж үнэндээ мөө юу бол агуу хүн л дээ. Ямар ч хүнтэй харьцаж чадна, ямар ч хүний хүндэлж чадна, ямар ч хүнээр хүндүүлж чаддаг. Бас ямар ч хүнтэй найзалж чаддаг. Найзалж чаддаг. Мундаг шүү. Тийм. Найзалж чаддаг, найзлж бас чаддаг тийм. Бид нар насны зөрүүүүд бол хамаагүй их зөрөөтэй л дээ. Тэгтээ н одоо бид нар чинь бас биенээрээ орж гардаг. Манайхаараа ирнэ, орно. Тэгээ бас манай одоо самган бас тодорхой хэмжээгээр тэр хүндэл үзүүлээд
хов үлдээдэг баяр маяр энэ төр бахад хов үлдээн. Тэр тодорхой хэмжээгээр одоо тэр хурчээд баярлалаа явуулдаг. Тэгээд би нэг Азербайджанд Монголын өдрүүд болчихоо тэгээ явсан чинь надад захиа бичээд үлдээсэн. Тэр захиа нь одоо надад биелдэ. Огшихатхыг яг сайхан дурсамж юмнууд яриач бас бүтээл зориулсан байдаг та. Мөрдорж огштой би одоо 80-аад оны дунд үеэс танилцсан. Намайг тэр ардын дуудуулан тэрний их дуудуулан гитартай дуулууд нь морин хуртай дуулууд. Тэгээд вализантайгаар их савдаа бодвол тийм. Ингээд ихлээд тэгэхээр сөрхий жоохон таалагдсан байлгүй. Тэгээд анхны зохиосон дуунууд интервьюдыг сөрхий хүлээж аваад нэгт ийм болж тийм болж гэж хэлэхгүй шүү дээ. Тэгээд сайн болоод нэг ингэж гаргаж зайлган тэгээд байж гэн. Хүн нэг их явуулна. Тэгээд дугаа сууж байгаа л ингээд явуулаад. Ер нь алиа шүү дээ. Айхтар. Тэгээд надад нэг загс юм бол чи бол одоо хөгжмийн юм сургуулийн тэр сураагүй юм хүн дуугаал хийгээд бай. А хөгжмийн бүтээл үл чамд нэг хэрэггүй. Над ерөөсө хэлсэн нийлэм хэлнэ. Тэгээд хаяа одоо тэгээд тэр захиасаар нь явж байна. Тэгээд тэр захиас нь явж байна. Саяхан би очрооны гişгтэй дуунууд гэдэг нэг томоохон карьертай ном гаргасан. Тэн дээрээ түмэндээ хөндлөгдсөн мөрдөрж гэж мөрдөрж зориулсан тэр дуу хийсэн. Тэрийг хэлийдэргийн дуужгийн чуулгын Бат сүх гэдэг сайхан дуулнаа, Баттаваа гэх тэр хоёр дуулсан. Үнэхээр л төр түмэндээ үнэлэгдэж хөндлөгдсөн домог болсон ийм сайхан хүн шүү дээ, тийм ээ. Ярих юм байхгүй. Амьдрал төдийгөх нарн болволхоо авсад байлаа чилчтэй дэхөө альч үеийн түүхэн дэхөө ардаа нэртэй моёдоо. Олон сайхан бүтээлүүдийн дотроос нэгэн бас нэг сонгодог болоод үлдсэн сайхан бүтээлийн тайзнаа сонсъё. Энэ бол Монгол Улсын ардын уран зохиолч Л.Мөрдорж Мөрдорж Жугаан шүлгээр бичсэн дөрвөн цагийн тал гэж юм гайхамшигтай сайхан дуу байгаа. Моё манаилгуу хийсэн. За 100-ны маллай дуучин хөдөлмөрийн Батар Норон Ганцтгоо маань дуулж энэ дуу тэв дэлхийдэг байсан. Ийм сайхан гайхамшиг байгаамаа. Хэдүүлээ сайхан дөрвөн цагийн талаа сонсъё, үзье. Бямб жаргалыгаа тайзнаа гэж.
Тэр Мөрдорж байгаа бол хөгжмийг бүх төр зүйлээр бичсэн хүн. Тэр Мөрдорж байгаа бичээгүй төр зүйл хөнгөн хөгжимч байгаа. Дагшаа хөгжимчиг байгаа шүү дээ. Монголын анхны симфоник бичсэн хүн. 1956 он сургууль төгсөхдөө диплом ажиллуулгаад миний их орон симфони 4 ангитай бүтэн симфони. Өөр ийм симфони бичсэн хүн манай хөгжим зохиолчдыг байхгүй шүү. Мөрдорж байгаа анхны дуур хөхөө намжил гарч ирлээ. Хөхөө намжил бол Морин хуурын үүслийн тухай домогтой холбоотой боловч цаад утгаараа бол бас Монгол ардын дуу хөгжмийн соёлыг уламжлалыг сурталж ирсэн ийм сайхан сонгодог хэлбэрийн зохиол. Хэдэн жилийн дараагаар Словакийн нэг хөгжмийн удирдаач ирсэн. Тэр хүн энэ дуурийг үзчихэд энэ дуурь бол илэрхийлээд барахааргүй их баялагтай хөгжимтэй юм байна. Энийг өөр нэг янзаар бас дургаж болно гэд үзэгдэл болгоны хооронд морин хуур оруулаад ингээд тоглож ирсэн. Хоёр дахь дуурь нь бол миний дуурийн театрт ажиллаж байх үед тавигдсан дуурь байгаа жаргал гэдэг. Тийм. Жаргал дуурь. Залуучууд хувьсгалт одоо тэмцэлд яаж оролцсон бэ гэдгийг түүхэн одоо зүйл материал дээр бичсэн гайтуугаан цомнол. Мөрдорж байгаа гайтуугаа хоёр энэ жаргал дуурийг бичнэ гэдэг чи үгтэй нэр. Энэ хоёр том уран бүтээлч бие биендээ өгөөж хайрлаж, бие биенээ өдөж, бие биенээ татаж гаргасан үр дүнд энэ Монголын сайн шилдэг дуурийн нэг гарсан байна гэж ойлгож байгаа юм аа. Монгол дуурийн бичих уламжлал гэх юм одоо тийм нарийн ч байхгүй шүү дээ. Бид ч одоо Европын дуурийн номорд явж байгаа усуд. Гэтэл энэ дуурийг бол Мөрдорж байгаа Монгол дуур маягтай бичсэн шүү. Дуурьд байдаг юм болгон энд байгаа боловч цаад хөгжмийн өгүүлэмж нөхдөж нэг тийм сайхан Монгол хөгжим яваад байдаг. Сайхан Монгол дуу яваад байдаг нэг ийм хэлбэрээр бичсэн. Мөрдорж байгаа бол хамгийн том бүтээлүүдийн нэг хэсэг бол дан хөгжмийн зохиолууд. Том хэлбэрийн дан хөгжмийн зохиолууд. Хүрээ наадамч байна. Тэгээд бус одоо сайхан зохиолууд байгаа юм. Энэ Цэнгэлийн гişгийг ардын дуун дээр үндэслээд тэгээд ард түмний одоо сайхан тайван сайхан жаргалтай амьдралыг өгүүлсэн тийм хөгжилтэй талын хөгжим шүү дээ. Энэ чинь шиглэн талын хөгжим сайхан хөгжим байгаа юм. Энийг манай ардын Төрийн чуулгын их сайхан хөгжимдсөн. Ер нь Монголын одоо үндэсний хөгжмийн том хэлбэрийн зохиолын нэг ноён оргилын юм байгаа юм. Цэнгэлийн гişг бол бүхэл бүтэн цомрлог зохиол төрүүлсэн. Энэ бол түүний уран бүтээлийн онцгой хэсэг гэж болно. Мөөч бас нэг том гаяа биш. Энэ үгээр орчин үеийн одоо бидний мэдж байгаа Монгол ардын найр хөгжмийн бүтцбэрлэлдүүнийг бий болгож өгсөн хүн чойдохгүй энэ хоёр. Гол хүн Мөрдорж байгаа хөгжмийн бүрэлдэхүүнийг санаачилсан одоо бараг энэ арай зургийн зураг байх ер нь их хөөцөлдсөн хүн шүү дээ. Ингэж яж манай ардын хөгжмийн тэр жимсгийн санг баяжуулж гисэн. Зэмсэг гэдэг нь одоо ардын найр хөгжмөнд хэрэглэгддэг одоо үндсэн 5 хөгжмөөс гадна одоо симфони найр хөгжмөнд байдаг одоо тодорхой хөгжмүүдийг одоо шинжлэх, шинээр бий болгох. За шашин одоо сүмд хэрэгжилж ирсэн хөгжмүүдийг орчин цагийн хөгжмийн зэмсгийн одоо хэмжээнд шинжлэх гэсэн ийм ажлуудыг хийсэн. Үүнийг хийхдээ бол манай найр хөгжмөд одоо хөгжимчин байсан тийм сайхан уран гартнуудтай хамтарч ажилласан. За ингээд 1962 онд үндэсний хөгжмийн бие даасан тоглолт гэдгийг хийж за үүгээрээ анхны одоо найр хөгжмийн том одоо гарааг эхлүүлсэн. Үндэсний урлагийн их чатын үндсийг мөё тавьж өгсөн хүн шүү дээ. Мөёг нь тавьж өгсөн үндсэн дээр энэ чатар бий боллоо. Тэгээ мөё багши зүгээр ингээ харахаар энэ юмны тийм нэг анхдагч ямар хувь заяа байд юм бүү мэдээ. Жазын анхны удирдаач. Киноны хөгжим гэгч бол бас анхдагч нэг. Тэгээд симфони анхны симфони бичсэн байгаа юм. Ардын хөгжим зориулсан байж тээ. Анхны концертыг Мөрдорж байгаа бичсэн шүү дээ. Яочин концерт чи яах аргагүй Монгол хүний бичсэн анхны үндэсний найр хөгжим бичсэн анхны концерт. Яочин зориулсан. Тий.
байд. Та хоёр залуу ус байныг сайхан дуулуулаач. Тэг. Энэ хоёрын хоолой ямар сайхан нийлэх вэ? Одоо Мөрдорж маань уран бүтээл тод мөр том зайзлах киноны уран бүтээлийн киноны хөгжмүүдийн тухай ярилцж эхлэе гэж ингэж бодож байна. Энэ сэдвээр бас нэлээд сайн төлхөө ярих юм бол одоо Монголын үндэсний радиод олон жил соёл урлагийн редакцид редактор хийсэн судлаач одоо Монгол Улсын консерваторийн багш Аргачаагийн Ганбаатар бид урьж оролцож байгаамаа. Тэгэхээр Мөрдорж маань үндсэндээ бол энэ 20-од кинонд 20 гаруй кинонд киноны хөгжмийг бичсэн байгаа. Цогтойж өсвөлээд за тэгээд одоо анхны алхам морьтойч болоосоо зэрэг нэмхийн өмнө гэл одоо хөвж өгнө. 30-аад оны сүүлдээс эхлээд Монголын соёл урлагт кино гэдэг бүхэл бүтэн том орон зай эхэлсэн. За хамгийн том орон бүтээл нь цогтойч кино юм даа. Тийм ээ. Анхны төвийн кино Монгол. Анхны бүрэн хэмжээний. Хоёр ангид уран сайхан кино. Цогтойч кино нэг тухай өөрөө ярьсан. Та одоо энэ алийг хийсэн гэсэн. Би хоёрхан хөгжим хийсэн. Тэгээд цогцоод тийм. Хоёрхан газар хийсэн. Ямарыг хийсэн гэсэн нөгөө чоймоо багш нөгөө Монгол бичих цаахад яваад тийм цагаан байшин байж. Цагтын цагаан байшин нөгөө. Цагтын цагаан байшингийн хөгжмийг хийсэн. Өөртөө бичиж ном зааж байгаа. Цогтын ижи. За. Тэрийг хийсэн. Тэгээ нэг дуудлага байдаг шүү. Энэ хоёрыг хийсэн. Бусдын хийсэн дамжшир хийсэн. Тэгтээ мэдээж тэр хоёрын гоё байгааз. Тэр анхны гिचэлэг нэг Гонгорбаатарын тухай Анхдугаар гэсэн. Гонгорбаатар өөрөө тоглосон. Баримт дуран сайхны кинод үзсэн. За тийм 30 хэд оны. Тэр анхны хөгжмийг бичсэн хүн шүү дээ. Тэрээс ихэлсэн байд юм байна. Уран сайхны кинонд тухайн дүрийг тийм ээ болж байгаа үйл явдлыг угтаад үгүүлж болно, үдээд үгүүлж болно, яг зэрэгцээд үгүүлж болно. Мөрдорж багшийн хувьд бол дийлэнхтэй угтаж үгүүлдэг. Мөрдорж бол тийм яг энэний ардаас одоо ийм юм болох гээд шүү гэдгийг сигнал өгөөд байдаг. Одоо спаталтаа уулзах нь байна шүү. Ариунаа уулзах нь байна шүү. За одоо дүлзэн гэрж явах нь байна шүү гэдэг чинь. Бүгдээ ингээд зөвхөн ардын ээлжийн жишээ хэлэхдээ тэгээд тийм үү. Зөвхөн ардын ээлжтэй гэхэд ийм үйлдэл маш олон бий. Тэгэнгүүт л нөгөө дүлзэн чинь мортоод чи ингэж явдаггүй гээл ингээл. Орон дураа тачгнаал авч ирж байна. Тэр хөгжмөнтэй бичгнээ зовоод ирж байна. Чи ингэж явдаггүй. Айхтар муу шагналт. Чи бичиг яасан. Хөгжим шүүн хоёр одоо уулзалт нэгдэж байна. Тэр дүрснээс нь төрүүлээд хөгжим орж ирээд. Ийм үлдээ онцлогтой. Алт өргөгийн хувьд бол яг харга байхгүй шилдэг бүтээлүүд юм. Сүүлд бид нэр Герман оркестр суужээс нэгдүгээр хийлэн суужээс нэг нөхөртөө уулзсан. Дахиад нэг тоглож өдрөдаач гэж гар өргөж байсан юм. За. Юу болов яг дахиад тоглоо гэдэг. Одоо бид нэр бичүүлчүүд дахиад тоглохгүй шүү дээ гэж. Тийм. Тэгэхээр тэр хөгжимчд тэр хөгжимч дууралсан байна тийм үү? Тэр хөгжмөнд уярсан байна. Алт өргөгийн хөгжим дотор маш олон зүйлийг нь хэлж болно. Тухайн үед Монголын оркестрт байсангүй л дээ вибрафон гэж хөгжим. Тэгээд нөгөө оркестрт нөгөө вибрафоноор тэнд байгаа үлгэрийн дун тэгээд тэр нэг янз янзын юмнуудыг зэмсхийг маш айхтар мэдэрнэ. Хөгжмийн зэмсхийг. Тэр зэмсгээр ямар үйл явдал илэрхийлэх вэ? Ямар дотоод сэтгэлгээг гаргаж ирэх вэ гэдэг. Ямар хөгжмийн зэмсийг хаана дуурах вэ? Тийм. Тэрийг тааж хийдэг. Мэдэрч хийдэг. Энэ утгаараа мэдэж хийдэг, мэдэрч хийдэг. Тийм утгаараа муугийн киноны хөгжмнүүд нь өөр ингэсэн. Дандаа өөрөвч мөрөвч талтай. Сүүлийн үеийн гэж хэлж болох юм одоо мөнгөн буйл. Мөнгөн буйл гэдэг. Тийм тэрэн дээр чинь нэг тангадын тохой занд матанда нэг айхтар машин унаад авдаг шүү дээ. Тий. Ирэн тэнгэрд твэлдэ хагам
миннэхо эрсэн бөхнө олондоо хогжминнэхо. Энэ ардын дууны аяыг яагаад тэрэн дээр аваад хэрэгжилж вэ? Хүний дүр тийм ээ түүнийг илэрхийлж байгаа үйлдэл нь энэ дууны аялгуудаа илүү их зохицоод байна шүү дээ. Би одын кино хөгжмөнтөр хамгийн сонин үзэгдэл нь бол тэр нөгөө энэ хүүхнүүдийн киноны хөгжим байгаа юм. Тэнд одоо тэр Монгол үндэсний эстрад хөгжмийн үндсийг тавьж өгсөн гэж боддгийн шиг юм. Тэр одоо тэнд дуурч байгаа аялгуу, тэр дуурч байгаа хөгжмийн бүтэц центрийг бол их өөр мэдчүүд дээ. Өөр хинч байхгүй. Мөйөд байгаа. Тий. Ялангуяа тэр дамжуулангуу нэг гүйж яваа хэсэг дээр тэр саяны төвөрг аялгуу явдаг энэ төр чинь. Хошин аястай хэрнээ. Тэр орчин үеийн одоо хөгжмийн одоо хэлдгүүд бүгд орцсон байх жишээтэй. Татах бүрээ тромбоноор гоцоод явдаггүй юу? Тий. Тэгээд их мэдрэмжтэй хүн чинь хөгжмийн ямар ч зэмсэг одоо кларнет шанц тэгээ жижиг бөмбөр тэгээ төгөлдөр хуурч гэдэг юм. Төрөл бүрийн хөгжмийн зэмсгэнтэй хойлоход ялангуяа Монголын радио тэрсэн чимэг хөгжмөнүүдэд. Эд энд ер нь чимэг хөгжмөнүүдийг бол ер нь оркестр нэтрэхгүй шүү дээ. Цөөн хідэн хөгжмөр тэр тухайн хөгжмөнүүд энэ өнгө энэ аялгуу хизээ хаана дуурах уу гэдгийг яг л бодоод байж. Яг тэрүүгээр нь тоглоход л үүс. Монголын радиод одоо Мөрдорж бүтээл одоо урын сангийн хичнээн бүтээл байна. Та бол одоо хөгжмийн хэрэглэгч олон жил ажилласан. Монголын радиодод баримжаагаар бол нэг 40-50% нь бол байгаа. Монголын радиогийн алтан сангийн 40-50% алтан сан. Тэр хичнээн том жин дарж байна энэ хүн. Тийм ээ. Мундаг байгаа. Аргагүй л мөр гаргасан хүн дээ. Аргагүй алтан мой юм өндөө. Алтан мой юм гэж хэлдэг. За ингээд хэдүүлээ нэг сайхан хөгжим сонсъё. Алтан оргио киноны тэр хөгжмийг Мөөя маань яаж бүтээж өв? Станы тэр Германы хөгжимчдийн шар усыг босгосон тэр хэсгийг манай улсын филармонийн симфони хайрал хөгжмийн одоо хөгжимчид маань та бидэнд үзэгчдэд тоглоо сонирхуулах гэж байна. Хөгжимдөө сонирхуулах гэж байна. Бүгдээрээ дэлгэснээ анхаарлаа хандуулцгаая.
эрхэм мэнд үзэгчдээ Монгол улсын төрийн хошой шагналт Ардын жүжигчин нэрт хөгжмийн зохиолч 20 дугаар зууны мандаа хөгжмийн зохиолч Монголын хөгжмийн урлагийн одоо ноён эргэлүүдийн нэг Лувсан жамбын Мөрдорж тухай үзүүлж өгүүлж байгаа Гэгээн нэвтрүүлгийн маань 2 дугаар хэсгийг хэлж байна. Нэвтрүүлгийн 1-р хэсэгт уран бүтээлийн андууд, за мэрэгжлийн судлаач, шүүмжлэгчид оролцсон. Бол одоо Мөрдорж маань бэр, охин, ач зээ нарын төлөөлөл, халуун ам бүлийн төлөөлөл энд хүрэлцэн ирсэн байна. Миний зүүн гар талд манай нэрт хөгжмийн зохиолчийн маань том хүү Эрдэнэбаатарын эхнэр бэр нь болох Гэрэл Туяа сууж байна. Арь шидний технологийн инженер мэргэжилтэй өмсгөө байна. За миний баруун гар талд Мөрдорж охин Энх Туяа үдэш агрономч мэргэжилтэй өмсгөө байна. Гараас нөргөлж хөтлөөд гүйж явдаг байсан салдаггүй нэг зээн болох Мөнхтар охин сууж байна. Мөнхтар нэрийг бол өгөөнөөрөө өгсөн гэж байгаа. Үзэгч та бүхэн бүгдээрээ сайн мэднэ. Одоо манай нэртэй сайн тогооч инженерийн нэг Тэнгис гэж сайхан залуу бас нэг ачин. Энэ бас отхон хүү Галбаатарын хүү Тэнгис. За бас Цэнгэл гэж сайхан ачин бий. 1941 онд Монгол улсад цирк байгуулахад анхны циркийн хөгжимчин хөгжмийн удирдаачаар ажилласан. За тэгтээ циркийн анхны сайн жүжигчдийн нэг манай циркийн урлагийн түүхэнд одоо циркийн хатан хаан гэж алдарсан нэлээ хүнд жингийн намрууд хийдэг байсан Цэрэн Дулумгойтай ханилан суусан байгаа юм. Тэгэхээр Цэрэн Дулумгоос өмнө нь манай хөгжмийн зохиолч гончгсон даагаатай сууж нэг охин төрүүлсэн Монголын анхны төгөлдөр Эрдэнэчим одоо Баяж улсад ажиллаж амьдарч байна. Танай нөхөр Эрдэнэбаатар бол одоо төгөлдөр хуурч концертмейстер хүн. Аав нь одоо хөтлөж яана хөгжимчний ажил амьдралын замд оруулсан гэж ярьж байгаа. Энэс тавлаа яриагаа эхлэе. 9 настай байхад нь одоо яг хөгжим үжигт өөрөө хөтлж аваачиж оруулаад Хайдугаан Төмөрбаатар, Тувааны Цолмон, Чулууны Чимбат, Лувсан Шаруугаан, Халиун сүрэн эдэртэй нэг ангид орсон. Тэгээд ерөөсө хичээлэг бол маш сайн хэлэгдэг. Ерөөсө өглөө үүрийн 5 цагт босгоол сэрээгээл нөхөр минь хичээлээ хийгээл яг төгөлдөр хуурын арцгадаг. Тэгэл ерөөсө тэр нөгөө өрөөнөө сонсож байгаа жоохон ингээл болчих юм бол залхуурах юм бол хөөж нөхөр минь тоглоороо гэл ингээ бүр тэгсээр ээжэж хөгжим сургасан гэж байгаа. Тэгээд чи ер нь өөрөө сүүлдээ бол амьдралынхаа явцад бол их мундаг тийм чадварлаг хөгжимчин болсон. Одоо ер нь ерөөсө ямар ч жанраар тоглодог. Сонголгийгч тоглоно, жаз хөгжимч тоглоно, ардын дуу одоо нийтийн дуугч тоглоно. Ерөөсө нот харахгүйгээр л ерөөсө ямар ч өнгөнөөс ямар ч юуг тоглодог. Тийм болтлоо одоо тийм мэрэгжил одоо мэрэгшин гэж ярьдаг шүү дээ. Тийм одоо хөгжимчин болсон. Танай нөхөр нэг талдаа бол одоо аавынхаа тэр шахааны үр дүнд тэр гойгүй хөдөлгөрлүүлсний үр дүнд одоо сайн хөгжимсэн болсон байж таарна. Нөгөө талаар хөгж бас ген удам дамжих нэг юм байна. Мөрдорж байгалаасаа тэр их авиасын хэлтэрхий мэдээж өвлөгдсөн байдаг. Тэгтээ санал нийлгүй тийм ээ? Санал нийлээ. Миний ханшиг тэгж хөгжим тоглодог ер нь хөгжимчин хүн бол одоо ер нь Монголд байхгүй дээ. Би ер нүүр балдан хэлнэ. Одоо хамгийн сүүл соёл урлагийн их сургуульд концертмейстер багшаар ажиллаж байсан. Тэгээд бурхан болсноос нь хойш ер нь одоо орлого тийм концертмейстер ер нь ховор байна даа л гэж ярьдаг. Амьдрал их баян, тэгтээ бас хээдрэтэй, нугчаатай, тэрэн сохир согдлгүй давж гаргах гэдэг бол тухайн хүний чадал чансаа, сэтгэлийн тэнхээ, зам ухаанаас шалтгаалдаг гэдэлтэй. Мөрдорж Цэрэн дугаа хоёр маань үндсэндээ 20 жил танилцсан байгаа юм. Тэгээд хоёр хүүгээ аваа том болцсон хойно юм уу да. Амьдралын хоёр салаа замаар явж тэ. За тэгээд дараа нь одоо Энх Туяагийн одоо ижи Солонгос эмэгтэй хай хаа буюу дадаа цэцэгвэтэй амьдрал болсон байгаа. Энэ бол 1971 оны үйл явдал гэж байна тийм ээ. Тэгэхээр таны ээж ямархан хувь заяагаар Монголоор орж ирсэн хүн байна. Хүү охин хоёртаа болоод амьдарч байсан амьдралынх нь зам мөрийн тухай, тэр хүнд хэцүү жилүүдийн тухай тэгээд одоо моёгоотой уулз тэр бахархал сайхан хувь заяаны тухай хөрнөч. Манай ээж болохоор наржсан солонгосоос гаралтай л да. 30-од оны үе гэдэг чинь одоо Кимрсиний нөгөө хувьсгалын партизанууд Японы эсрэгтэй тэмцэлд орсон яг ийм үе партизануудад тусалдаг, хоол хүнсээр тусалдаг, будаа тариагаар тусалдаг ийм байсан. Тэгсэн чинь нөгөө Японы төрөмгийлэгчид яг мэдээд одоо аавыг барьлаа гэдэг ийм сураг сонстонгууд нь бүх юм хаяад нэг шөнө ерөөсөө хятад руу гэрүүлээ аваад нүүсэн байгаа байхгүй юу. Тэгээд энэ үйл явдал болохоор 1930 оны үед болсон. Тэр үед манай ээж ихээ гидсэнд байсан. Тэгэхээр ерөөсөө манай ээж бол хятадд амьдарсан солонгос үндэстэн.
Монгол руу ер нь яаж орж ирсэн бэ та? Ер нь 45 оны чөлөөлөх дайнаас хойш 66 он хүртэлх хугацаанд бол Монгол одоо Хятадын харилцаа бол нэлээд сайн байсан. Харилцан одоо мэрэгжилтнүүдэд сольдог, сургадаг тийм байсан. Тэгээд энэ чиглэлээр одоо бидний одоо төрсөн эцэг банзрагч гэдэг хүн, уг нь бол зураач мэрэгжилтэй хүн. Тэгээд тентхийн нэг үйлдвэрт ингээд дадлага хийгээд очсон юм байна лээ. Ээжтэй нэг бүжгэн танилцаад тэгээд ерөөсөө суун гээд тэр үед нөгөө харилцаа сайн байсан болохоор суухыг зөвшөөрөөд тэгээд ингээ аль байсан юутай 58 онд анх Монголд ирсэн. Манай ах 59 онд гараад би 61 онд гараад тэгээд гараад намайг хэдэн сартай байж хахад манай бол тэгээд манай ээж хоёр бас салсан. Хоёр тийшээ салсан. Тэгээ манай ээж болохоор одоо бас яг ингээд дөнгөж ирсэн, хэл яриа бас сайн мэдэхгүй. Тэгээ одоо хаана ажил хийх вэ, юу хийх вэ, хоёр налах хөвгтдээ тийм ээ. Яах вэ гэж бодоод нутаг үцээ даа гэд ингэсэн чинь Монголын засгийн газар зөвшөөрөөгүй. Ээжийг бол яваа. Тэгтээ танаа хоёр хөвгт болохоор Монгол төрсэн учраас Монголын иргэн. Тэгээ Монголд үлдээн гэхээр ээж одоо яаж хоёр хөвгтөө үлдээгээд явах вэ? Тий, тэгэл одоо яалтчгүй ээж бол үлдсэн. Манай ээж нэг давуу тал нь юу ийсэн бэ гэхээр Япон сургуульд сурж исэн учраас Япон хэл бичгтэй. Өөрөө солонгос үндэстэй учраас бас солонгос хэл бичгтэй. Хятадд амьдарч исэн учраас бас хятад хэл бичгтэй. Боловсрол сайтай байдаг боловч тухайн үед нөгөө нэг ингээд ажилд авахд бас хэцүү байсан. Нилээн бас их зовсон. Тэгээд бас амьдрах гэж бас их хэцүү байсан. Шууданд гадаад хэвлэлийн ялах тасаг гэдэгт анх ажилд оруулж өгсөн. Тэнд анх дарсрын гэдэг нэг ихчтэй танилцсан баг. Тэгээд дарсрын ихч маань хинбэ гэдэг ингэхээр радио телевизийн дэрэгдэх тагшаа найрал хөгжим гэдгийг үүсэн байгуулсан хөгжмийн зохиолч Л.Мөрдорж байгаа. Л.Мөрдорж байгаа тий. За Л.Мөрдорж байгаа. Тий, Л.Мөрдорж байгаа авгаа нь дарсрын ихч аахгүй юу? Нэг удаа дарсрын ихч ээжийг гэртээ орьсон. Тэгээд ээж очисон чинь тэдний хөгжмийн зохиолч цугларсан байсан. Тэр дунд аав маань байсан. Би сонсчихсан юм байна. Мөрдорж байгаа анх ээж чи хараад анхны уулзалтан дээрээ баг би чамайг ихнэрээ болгож авнаа гэж хэлсэн гэд. Тэгсэн шууд тэгж хэлсэн. Тэгээ ээж болохоор мэдээж ирэх хүн шууд тэгж хэлэхээр юу гэж шууд хүлээн зөвшөөрөх үү? Тэгээ бас жоохон болгоомжлсон л да. Тэгээ ямар ч гэсэн тэгээд нэг уулзаад тэг ингээл нэг хагас жилийн хугацаанд яваад амьдарч болох юм байна, итгэж найдаж болох юм байна гэж тийм итгэл найдвар байсан үднээс л автос авсан байж таарна. Гэрүүлээ батлуулсан баталгаануудаа байдаг л да. Тэгээд талаа. Ингээд энэ амьдрал яг шинэ аав та нарыг одоо яг яаж ухтаж ав, яг аав шигээ байж чадсан уу? Та нарын хоорондын тэр дасалцал. Бид нар чинь тэр үе чи хүүхэд байлаа, 9-10 та байлаа тий. Хэрвээ тэгээ бас нэлээд том болцсон. Хэрвээ хүн жоохон эвгүй муухай харьцах юм бол хүүхэд зайгаа аваад тий дөлөөд юу ойртох тий тийм битгий ил болно гэтэл аав бол ерөөсөө тийм юу гаргаагүй байхгүй юу? Эх хорон иргэний дайчин бадрангуй сэдв түүний альж бүтээлд зөнхөж байдаг юм. Монголын радиогийн өглөө бүрийн дохио дуудлагыг сонссон ч энэ бүхэн илэрхий. Тийм учраас бид нар ерөөсөө шууд ааваа гэл хэлсэн. Яг тэгэхээр шууд аав гэж дуудаад. Шууд ааваа л гэл дуудсан. Ах чин та хоёулаа. Хоёулаа битээр дуудсан. Аав бол битээр бол ямар нэгэн байдлаар тийм нэг ингээд эн чинь миний хоёр давхар хөөгч гэдэг тийм ерөөсөө тийм хандлага гаргаж байгаагүй. Би одоо боддгийн л да маань бас өөрийн одоо ингээл хүүхд төрсөн хоёр хүүхд байдаг, салцсан байж байдаг, хоёр хүүхдээ бас самдаг байх тийм ээ. Магадгүй тэгээд дахиад ээжтэй суухдаа хоёр хүүхдээ гэдэг нь мэдэж болсон. Бас тэгээд бит хоёрыг бас нөгөө яг л хоёр хүүхчигээ санаж тийм ээ. Хүүхдээ санажсэн бас сэтгэл байсан болохоор тэрэн шигээ бит хоёрыг бас санаад тэгж хүлээж авсан байх. Тэгэл одоо стал нэг 26 жил авал гэж явсан. Энэ сэтгэлээр л явсан. Мөрдорж байгааг минь одоо энэ баг зэрэг татчдаг байсны хүмүүс мэднэ. Ерөнхийдөө бол энэ тухайн яриаг хөөрөөж их гардаг. Тэгээд ямар сайн дэ нөгөө Төрийн хошой 2 дахь шагналын нөхөд хайгаад байсан чинь байхгүй. Цэцэн болдор одоо мушуух мөрдорж байгаа гэж ирлгсэн. Чи миний дугаар сэрдэгээ мэдгүй гэл нөгөө эрүүжүүлэгт арцсан уусуудаа адиал улаацалдаад ингээд чиний дугаар сэрдэг гэж юу гэдэг ингээд задвал ингээд тавьж шууд мөрдорж шумөр байна гэл. Тэгээд ингээд хувцсыг бүртгэхдээ гаргаад явахдаа энэ
өлзийтэй тэмдэг хоёр ширхэг боксондоо болтой харандаа хоёр ширхэг таван шугамтай цаасныг ширхэгчүүлээ гэж тэр төрийн шагнал гэдгийг мэдэхгүй цагдаа байсан байна. За хөгжмийн зохиол ноот гэдгийг мэддэг байсан цагдаа. Тэгэл хувцас санд өмсгөл оруулсан. Төрийн шагналын тэмдгийн зөв зөвхтөл жаахан жишүү харсгийг байсан юм байна. Бол дарга Мөрдорж та нэг жаахан татаад байна уу? За тийм ээ дарга. За та архиан багууга бүтээлээ хийгээрэй гэдэг ингээд явуулж байсан. Техникчлээ баян олон мэд. Гэхдээ архив жаахан одоо хүртээд энэ төр эрэхтэй ямар дүүдэд шаршин гарах уу? Магадгүй бүтээлийнхэн сайхан онгод их цалгиж халигддаг уу? Яадаг уу? Амьдралд нэг их олон юм одоо шаардахгүй. Тэ одоо жишээлбэл одоо энэ тийм байх хэрэгтэй, энэ юм байх хэрэгтэй гэх тийм одоо шаардлага тавьдаггүй. Ерөөсөл өөрийнх нь л одоо бодол санаа нь бол ерөөсөл тэр өөрийнхөө амьдралаа зориулсан өөрийнх нь хүсэл сонирхолтой урлагийнхаа ажлыг л хийх. Энийг хийх нөхцөлийг бол бид нар бас бүрдүүлж өгнө. Ер нь бүтээлээ хийхдээ бол уудаггүй шүү дээ. Яг бүтээл хийхдээ бол яг уухгүй. Хэдэн хоногор гарахгүй. Яг тэрэн дээр тагнаас уучих. Тий таг. Өрөөний хаалга хаана амандаа өөр аялна. Тэг ингээд дууга аялна. Тэгээд ноотон дээр тэмдэглэж үчин. Тэг тэрийг ингэж харж агаад нэг хоёр дарж үзсэн. Тэгээд засна балруултан те. Тийм л тэгж чинь. Би бол өрөөнд нь хоолын сэмхэн авч тавьж өгчөөл буцаал гарна. Хоолын дээр аваад ичээл гарна. Тэг садаа болохгүй. Танахаар тэр үе одоо үеийнхэн сайхан мундагчул хөгжмийн том цул одоо юм өрөөөгөөч байдаг юм уу, лусан ширгооч байдаг юм уу. За зохиолч яруу найрагчд одоо төрийн дожогийн сэдвээс гисүүлээд тэр үеийн явуу гайтуу майтуу одоо орж гарна үс ер нь бол бүгд ирсэн. Одоо ингээд бодохоор би бол бас их азтай хүн байгаа. Тэр аавын тэр их буйнаар тэр аавын тэр их чадварын өвчнөд урлагийн тэр их олон авьяастай тэр алдар цутаа болсоо би одоо харж яла тий дээрэл намайг охин минь гэл үнсэл ингэдэг байсан. Аав намайг минийхүү Дандар Баатар бүр ирцгээд оруулаад намайг бүр танилцуулаад тэгээд минийхүү нэг яваад ганц жил аваад ирэж гэнгүй. Яг урдталт нь би Сисмагуан Л.Мөрдорж Баатар гэдэг нэг юм жижигхэн нэг авцсан Дандар Баатар гон тий зохиолыг уншицсан байсан. Тэгээ бүр Дандар Баатар гэдэг бүр ингээд нэг хүндэлсэн юм хайрлцсан байсан юм. Тэгээ би ингээ ороод өгөхтэй өөрөхгүй ингээд архиа ингэж өгсөн байхгүй юу бүр хөлсөн ч үгүй энэ ч одоо нэг ийм жоох хүүхдээж чиж тэг ямар их хүндлэл мэддгийм тэгээд бүр надыг бүр тэгээд бас дахиж үнсчихсэн. Тэг би бүр Дандар Баатар гуулжсэн та бүр өөрөө айгүй баяртай байдаг байхгүй юу. Өөг одоо мэдээд орсон хэдэн наснаас эхлээд мэдхүү ямар сонин дурсамжуу чамд үлдсэн бэ? Чамаа хэр эрхлүүлж инхрийлдэг байв? Бас заадаг сургадаг зүйл байв уу? За өвөө маань 96 онд өнгөрсөн хөр нэг 11 нас хүртэл хаач усан намайг дагуулж явдаг байсан. Тэгэл ялангуяа нөгөө цагаан сараар ч юм уу ингээл нэг айл хэсгэр ээж эмээ хоёр маань өвөөтөөгөө явчих гээд намайг дагуулж явах юм бол өвөө нэг бүр хэтрүүлэхгүй. Тэгээд нөгөө бас гэрлүүгөө шууд чиглүүлэх цагтаагийн үрг ч юм уу. Тий, тэгээд хамгаалагчийн үрг ч юм уу. Яаж ч оройтсон, яаж ч бүр ингээ хүүтэн байсан. Тэгээд нөгөө яаж иж бид нэг тухайн үед 5 6-тай л жоохон байсан. Тэгээд нөгөө өвөө явъя гэж. Тэгээ альч хаанаас ч хамаагүй тэгээ гэрээ олоод ирдэг байсан юм шиг байгаа. Өвөө ингээд өөрөө нөгөө монгол бичгээр ингээд таталтуулж бичдэг. Тэгээ өвөө хоёлаа ингээд концерт хийгээ. Тэгээ өвөө бүр ингээд нэгдүгээрт нь за тэр хоёлаа тэр дуугаа, хоёрдугаарт нь хоёлаа тэр дуугаа гэ бүгдийг бичээд өвөө өөрөө зарлаа битэр өрөөндөө. Тэгээ би дуулаад ингээд бүжиглээд. Тэгээ одоо тэрийгээ санахаар их гоё байдаг. Дурсамж яриагаа одоо гэрэлтээ дурга хандуулъя. Хэдийгээр одоо холдож хөндөөлсөн байдаа ч гэсэн одоо аав хүүгийн харилцаа хэр байв? Яг адам эцэг хүнийхээ хувьд өөрт чинь яаж ханддаг харьцдаг байв? Манайд ер нь хэрэн шүү. Намаа нэг жирэмсэн байхад одоо нэг Эрдэнэ хоттой суучаал хэдхэн сар болж исэн гэсэн чи ирээл би юу яахгүй нэг жоохон би таархан хэвтэж яахгүй тэгэл орж ирчих. Бас гоё чиний нөгөө сайн олж чинь хаа байна гэж намаа загнах гэдгсэн. Миний хань аава хэрэггүй наад хүн чинь биеийн жоохон таархан байгаас чи заазаа уучлаарай гэл тийм сайхан сэтгэлтэй те дороо ингээд юм зөөлөв тий буулт нэг зөөлөн тий манад ирчээл ингээл нэг арх уудаггүй нэг хундганд ингээд архи хийгээл өгдөг тэгэл тэр нь байж л идэг тэгээ ер нь ингээд сүүл бодоод авахт ер нь архийг ер нь алшаан болгож хүртдэг хүн байсан болоо тийм ээ ерөөсөө тийм архичин хүн байгаагүй юм байна да гэж би боддог байхгүй манай хүүхдүүд нэр өгсөн галагийн хүүхдүүдэд бас нэр өгсөн тэгээд их гоё тийм богинохон тийм сонсголонтой тийм гоё нэрүүд өгдөг нэрүүд байна Тэнгис байна Цэнгэл байна манай охин Заяа хүү Бадрал гэл ингээд
гоё уянгатай нэрнүүд өгдөг. Тэгээд дандаа монгол нэрүүд юм шиг. Тэгээд дандаа монгол нэр. Хатан ээж чинь бас их сайхан хүн байсан. Их сайхан. Тий, цэрэнд болон одоо цэрхийн гавьяач жүжигчин тэг өөрөө их сайхан юм. Болиотхон биетэй. 2 хүүгээ бол их сайхан хүмүүжүүлсэн. Одоо Эрдэнэ чимгээх чинь 3 хүүхдээ бол ёстой одоо нэг жинхэнэ нэг удам дамжсан одоо нэг элит тийм ээ. Тийм хүмүүс. Элит гэхэд нэгэр бүлийн хүмүүжлээр хүмүүжүүлсэн байна. Хүмүүжүүлсэн. Их уран гоё үгээр юмыг ойлгуулдаг. Миний хүүхдүүд бүгдээр их сайн явнаа. Миний эдэлж хэрэглээгүй юмэгч гэдэг юм уу? Миний одоо хөвтөж барайгүй хүүхдүүд эдлнэ гэдэг дандаа тэгж ярьдаг гэсэн. Яг л аавынхаа зааснаар бид нэр яг л юмд шунахгүй, юмд үнэнч байх хэвээр тийм ээ сэтгэл гаргаж ажиллах хэрэгтэй. Тэр хүмүүжтэйг л автсан байгаа. Мөрдорж бол жигтэйхэн шудраг хүн байсан. Тэрний нэг жишээ нь юу гэхээр нэг төрийн концерт одоо болох авах гайдал одоо улс төрийн тавшаа ингээд очиод үзэл шалгаал одоо энэ өө савыг харна штэ. Буруу зүрх юм маань үдэл суртал таахгүй юм байна гэл. Тэр төрийн концерт чинь ахалж очдог хүн одоо манай нэгдүгээр хүнийг эргээ одоо Анастасия яваа нэг тийм бол пилот. Пилотоо гараад тэр дарга цэрэг бүхэн өвдгөн чичрэл одоо ерөөсө аимшигтай юм одоо болдог байхгүй да. Тэгсэн ингээл нэг оркестр дуурайд явж исэн чил аргач улс төрийн тавчаа бүгд аваа гарыг харц ингээл чимээгөө байж исэн чил. Тэр хойны хүн хайна дургуун нөхөр дуракуда гэдэг үг хэрэглээ. Дуракуда надыг хуурч өгөхгүй байгаа юм шүү. Мари ч өгөхгүй байгаа юм шүү гэсэн. Бүгд навцсгал одоо яана баларлаа гэл. Эргэж харж чадахгүйсэн чинь Анастасия яваа нь хаашаа харж. Мөрдорж что ли? Вот. Он работает. Товарищи. Мөрдорж ажиллаа хийж тэгээд та нарын байж байгаа цаарай гэж загнасан гэж байгаа. Мөөёг мөрчин тэр. Тэгээд нэг мордор сархтнууд дуртай байсныхын тухайд бол нэг өвдөөд хүмүүсийн өмнө нэг шавнар нэрж авсан юм байл дээ. Хөгжмийн зохиолч чин зөрхийн хоёрыг гэдэг эргэж авсан. Одоо багшиудаа сурцсан юм чи яхав те. Дуртай байнд аваад очигээ нэг лонхор нэрж очиод л би энэ асуугаад тааруухан л байна гин. Тэгэл хундаглаа л гэсэн чинь тэгэл авахсан нэг гарны яхаа чичирдэг болсон ш. Хүй миний гар чичирч байх чи. Муудаж чи одоо л архинд орох нь удаа гэж иргсэн. Тэгээд арх усан хүн болгон элэг муутай байдаг гэж болсон. Худлаа юм байна. Одоо тэгэл тэнгэр болсныхаа дараа задлан хийсэн ба шүү дээ. Тэгээд задлаа хийгээд зөвшөөрөл аваагүй задлаа хийсэн. Тэгтээ өстой бүх юм нь эв ирвэл. Тэг тусмаа нөгөө энчмээр тэр хүлээж ирсэн хүмүүс за моё багш хэлийг одоо авах юм байхгүй юм. Дүүсэн багсан чи. Өөр нялх хөх дээлэг шиг байсан гэж байгаа байхгүй. Тий 3 настай хүмүүс дээлэг шиг байсан. Тэр сэтгэлэн зөв явуулсан, санаан зөв явуулсан. Тий баг жоохон багтаа бог тааны одоо 2 хөлийг элгэндээ их ингэж нааж дулаацуулдаг байсан. Тэгээд одоо тэр мундаг хаан хүний одоо авшиг хөрцөн ч гэх юм уу. Авшиг ч юм уу. Тий тэгээд ер нь нэг тийм сайн энерги одоо ирсэн ч байдаг ч юм уу. Одоо бурхан хардагч гэдэг юм уу? Ер нь тийм азтай тийм ээ. Эх орон, нам, ард түмэн. Энэ гурав бол ерөөс аавын энэ сэтгэл зүрхэнд байдаг. Ерөөс хөгжим бүх үйл уран бүтээлийн дандаа энэ гуравдаа чиглэгддэг. Тэгээд ингээд ард түмэн гэж өөрийнхөө уран бүтээлийг 63 жил зориулсны эцэст ард түмэн эргээд аавыг штэ хөдөлмөрийн ус үнэлсэн байгаа байхгүй юу? Тэгээд 99 онд Монцамаа агентлаг 100-ны мэдээ сайн Монголын радиогоос санал асуулга явуулахад 100-ны манлаг хөгжмийн зохиолчоор хэнийг сонгох вэ гэхэд 46.8% аавыг ард түмэн сонгосон байна. Тэгэхээр өнөөдөр аав бол ард түмнийхээ дунд энэ л нэр хүндтэй. Тэр ард түмэн үлжижээ. Энэ ард түмэн үлжижээ. Тий, гэлэг нь ингэж харагдаж байгаа байхгүй. Энэ бол маш бахархалтай. Тэгээ одоо өөр хөвгт бидний хувьд үнэхээр аавар бол бахархаж байна. Мөрдорж хөдөлмөрөөр авьяасаар бүтээл аль хэдийн хүний гараар бүтээгээд өгөх шиг байна. Галагийн хүүхдүүд манай хүүхдүүд энэ тэрнийхээ сан байгуулсан байгаа л асан чамд Мөрдорж гээд тэгээд энэ 100 жилтэн зориулаад одоо их олон ажил төлөвлөхөөр ингээд
төсөл боловсруулаад дээшээ өгсөн байгаа. За их сайхан үйлс бүтээл явж байгаа юм байна. Одоо тэгээд сайхан хүмүүсд өсгсний ач буйныг одоо Монголын ард түмний хайр хүндэтгэлээс энэ хүний сан байгуулагдана гэдэг бол энэ сан цагийн цагт үеийн өргөлжид эргэн халин бэлхэж байх болдог. Танаа ээжийн нэр шиг далай байх болдог бай гэсэн ерөөл хэлье. Ингээд нэвтрүүлгэн одоо Монгол улсын төрийн шагналт нэр зохиолч Даш цэвгийн Сэнгээгийн шүлэг. За Монгол улсын төрийн хошой шагналт Ардын жүжигчин урлагийн гавь сэтгэлтэн 20 дугаар зууны мандаа хөгжмийн зохиолч энэ өдрийн энэ нэвтрүүлгийн эзэн Гэгээн эзэн 100 насны сүүлд тохиож байгаа Мөрдорж байгаа маань аялгау эх орн гэдэг энэ сайхан магтуул симфониор өндөрлөхөн зүйлд нийцнэ гэж бодож байна. Эх орн маань үрд мандан бадарч цэцэглэн хөгжиж байгаа. Баярлалаа. Баяр та үзэгчдээ дараагийн дугаараар иргэн уулзцгаая.